Баярлалаа. За энэ хуулийн төслийг бол одоо дэмжигчл болох юм байна л да. Тэгээд энэ хурал дээр байнгын хороо ажлын хэсэг байгуулад энэ дээр нэлээд сайн ярих хэрэгтэй байхаа. Сайн одоо боловсруулалтын хувьд, бичлэлтийн хувьд, агуулга үзэл санааныхын хувьд нэлээд анхаарч үзэх шаардлага бий байхаа гэж ингэж бодож байгаа. За өмнө нь Гамбертогийн мөнхцэг гишүүн энэ соёлын хуулийг ажлын хэсгийг ахлаад ажиллаж байсан бас туршлагатай хүмүүсүүд байгаа. Энэ талаас нь анхаарч үзэн үзээ гэсэн нэг юм зүйл хэлий. За хоёрдугаарт нь би хэлэх гээд байгаа юм бол одоо чин зөрг маань гараа явчих шиг боллоо да тийм ээ. Нийгмийн хамгаалал хөдөлмөрийн сай дээр ажиллаж байхдаа би тэрийн одоо санаа нэлж ирсэн юм бол ер нь энэ төрийн алба бүх салбартаа нийгмийн баталгаа цалин хангамжийн хувьд бол харьцангуй ялгамж багтаа одоо тогтоох хэрэгтэй. Ингиж ээж уургшаа явах хэрэгтэй гэсэн ийм одоо нэг байр суурьтай байсан. Өнөөдөр энд одоо нийгмийн хамгаалал хөдөлмөрийн яамнаас хүн алга, сангийн яамнаас хүн алга учраас ер нь энийг бас их хурл анхааралтай авах хэрэгтэй байхаа гэж би одоо төрийн байгуулалтын байнгын хорон дарга инх хамлын дарга байж байгаа. Инхгүй бол болохгүй. Одоо хамгийн доодлын төвшөнд байгаа хоёр салбарын ажиллагчд бол энэ соёлын ажилтнууд, нөгөөх нь биеийн тамирын спортын ажилтнууд л байгаа. Соёлын одоо төвийн хөгжмийн багш одоо цалин хангамж нь бага учраас сургууль хөгжмийн багшаар ингэж шийдэж байна. Яг үүнтэй адилхан манай биеийн тамир спортын салбарынхан биеийн тамир спортын одоо хороон дасгалжуулагч хийснээс ерөнхий боловсролын сургуульд одоо биеийн тамирын багшийнх нь арай цалин хангамж нь нэмэн учраас тийшээ шилжээд байгаа. Тэгэхээр энийг одоо нийгмийн хамгааллын баталгаа цалин хөлснөх нь хувьд ялгамжгүй байлгах талд нь одоо төр анхаарах ёстой гэж. Завшаан тань одоо төрийн байгуулалт мянган хорон дараа байгуулж байгаа учраас би зориуд энийг хэлээд байгаа юма гэж. За ер нь бол энэ соёлын яам шинээр байгуулагдсан. Би энэ соёлын яамд юу гэж хэлээд байгаа вөхөр зэрэг хүн төрлөختөн одоо биеийн тамир спортыг тухайлах юм бол соёлын салшгүй бүрэлдэхүүн хэсэг гэж. Тэгэхээр энэ талаас нь ойлгож анхаарч үзэх хэрэгтэй байнамаа. Би ямагт одоо та бүхэн сануулж хэлээд байгаа юм бол энэ монголчуудын одоо бүтээсэн соёл, ахуй, амьдрал тэр чигтээ хүний дотоод сэтгэл оюунтай нь үнэгээ барилдуулснараа онцлог. Үүгээрэл дэлхийд одоо тэргүүлэгч үндэслэн дэлхийн одоо бодлогыг тодорхойлж явсан. Тэр уг шаг нь тэнд байгаа учраас энд нэг жаахан анхаарал тавьж үзээч. Юуны төлөө та нар минь одоо соёлын бие даасан яамтай болсон бэлээ. Ингээд энэ соёлын салбарын чинь одоо гол бодлогыг тодорхойлох хууль эрх зүйн зохицуултыг бид нэр хууль бие даач хийх гээд байгаа учраас энийг одоо шингээж өгөөч. Төрүн чин зэрэг сайд маш тодорхой хэллээ шүү. Энийг одоо анхаарч үзээч. Засгийн газрын одоо ерөнхий сайдын хөрөлсөхийн одоо дэвшүүлсэн нэг том бодлого зорилгоч нь соён гэгэрүүлэх гэдэг энэ үзэл санааны дор бол энэ уламжлалт одоо монголчуудын ха үнд зүйл үнэт сан суртахуун үүнийгээ өөрийнхөө одоо нүүдлийн ахуй өдр тутмын хаа амьдралын хэв хэвшил энэ бүтээсэн өв соёл болгондоо одоо гүнзгий барилдуулсан энэ талаас нь та бүхэн сэргийг талаас нь анхаарч үзээч. Зөвхөн монголчуудын төдий зүйл биш юм л да. Энэ дорн дахны ард түмнүүд чинь бол энэ талаараа их онцлог байна шүү дээ. Тийм ч учраас Япон, Солонгос энэ өөрснийхөө өв соёл дорн дахны энэ өв соёлороо одоо сэргээж чадсан улс үндэстнүүд чинь бол энэ барууны одоо соёлын энэ их төрөлтийг бол зогсоож чадчихжээ шүү. Харьцангуй сааруулж чадчихжээ шүү. Бид нар бол 90 оноос хойш одоо ерөөсөө нэг 3-10 жилийн дотор бүр алий алдлаа шүү. А гэхдээ холдчихоогүй энэ үндсүүл чинь байгаа учраас Монгол үндэстэн өнөөдрийн хэмжээнд одоо нэг юм торгоогоод байна шүү. Одоо ингээд нэг яг заяатай одоо энэ бие даасан соёлын асуудлаа хариуцсан яамтай болж байгааг та нар энэ дээр нэг одоо анхаарал тавьж үзээч. Би түрүүн хэлсэн шүү. Одоо шилхэх юм бол энэ одоо сайн сар зан суртахуун энэ хамаг зүйлийг чинь хадгалж байгаа одоо урлагийн төрлөөс ихэд энэ үндэсний урлаг уртын дуу ардын дуу тэрнээс илүү нь уртын дуу байж гэнэ гэж би хэлээд байгаа шүү. Өвгөн одоо ингээд Монгол бүх морь сураг гэдэг ингээд байсан энэ одоо барууны соёлын төрөлд энэ ашиг арилжаар учраас одоо ингээд төрөгдчихэд байна шүү. Монголчууд бол одоо шилхэх юм бол энэ соёлын өв тэгчдэг бол тэр монголчуудынхаа үндэснийхээ өв соёл зан суртахуун тэр үндсэнтэй юмыг хадгалж харуулж чадж гэнүү гэдгээр нь үнэлдэг болохоос биш. Тэрнээс одоо хэдэн удаа төрүүлсэн ямар одоо гавья байгуулсан тэр нь бол хоёрдугаар зэргийн асуудал байхгүй.
Энэ талаас нь үнэлдэг талд нь одоо та бүхэн анхаарах. За одоо хоёр гишүүн